Дараагийн мэдээг танилцуулъя. Солонгосын томоохон компаниудын өв залгамжлагч цэргийн алба хаах сонирхолтой болсон байна. За хамгийн сүүлд Солонгосын хамгийн том компани нэг болох Samsung Electronics компани гүйцэтгэх захирал EJIO-ны том хүү EJIO даваа гарагт бүгд найрамд Солонгос улсын Кёнсан мужийн Чангмон дахь бүгд найрамд Солонгос улсын цэргийн академид Тэнгисийн цэргийн офицерын албан үүрэг гүйцэтгэхээр хүрэлцэн ирсэн байна. EJIO-гийн хувьд даваа гарагийн 13 цагийн орчимд бол микроавтобус хүлэглэн Тэнгисийн цэргийн академийн хашаанд орж ирсэн байна. Тэнгисийн цэргийн хүчнийхэн түүнийг гэр бүлийн гишүүдэнд дагалдсан гэж мэдэгдсэн бол тэдний дунд ээж нь эсвэл эгч нь байсан нь бол одоогоор батлагдаагүй байна. За даваа гарагаас эхлээд 24 настай энэ хүн бол 39 сарын хугацаанд бол цэргийн алба хаах болно. За харин эхний 11-7 хоногийг бол академид суралцаж цэргийн анхан шатны бэлтгэлд хамруулж дадлагжих цолыг авах юм байна. Солонгос улсад хөдөлмөрийн чадвартай бүх ирчүүдийн заавал биелүүлэх ёстой үүрэг бол цэргийн алба хаах явдал байдаг юм байна. За томоохон компаниудын захирлуудын хүүхдүүдийн хувьд цэргийн албанаас зугтдаг гэсэн шүүмжлэл байнга дагуулсаар ирсэн. За сүүлийн үед томоохон компаниудын өв залгамжлагчид цэргийн алба хаах басна чебол буюу гэр бүлийн бизнестэй энэхүү томоохон корпорациуд бол энэ сөрөг ойлголтыг эвдэж эрх ямтай гэж нэрлэгддэг ангуу зөвхөн бэлэгдлийн шин чанартай биш харин бодтойгоор нийгэмд үйлчлэх үүрэгтэй гэдгийг харуулах зорилгоор энэхүү цэргийн албыг сонгон хаах болсон байна. За олон нийтийн зүгээс бол тэдний талаарх шүүмжлэл ихээхэн нэмэгдэж байгаа учраас энэхүү чебол гэр бүлийн залуу гишүүдүүд нийгмийн хариуцлагатай гэдгийг харуулж ирээдүйд бизнесийн удирдагч болох чадвараа нотлон харуулах зорилгоор цэргийн албыг сонгон хаах болсон байна. Солонгост бол цэргийн алба хаах стандарт хугацаа нь 18-аас 21 сар байдаг бол офицероор алба хаахад 39 сарын хугацаа шаардлагатай байдаг юм байна. За энэ хугацаанд албан хаагчид байгууллагын соёлын талаарх ойлголттой болж хариуцлагыг ухамсарч манлайлах ур чадварыг эзэмшин за мөн асуудлыг шийдвэрлэх чадвартай болж төлөвшдөг юм байна. Хэдийгээр Солонгосын Samsung компани залуу өв залгамжлагч EJIO нь Samsung Group-ийн хяналтыг авах нисэх нь бол одоогоор тодорхойгүй байна. Учир нь гэвэл 2020 онд эцэг нь удирдлагынхаа эрхийг хүүхдэд шилжүүлэхгүй гэж тухайн үедээ тангаргалж байсан юм байна. За тэр үед бол Samsung Group-ийг тойрсон ихэнх олон тооны маргаантай асуудлууд гарч байсан. За тухайлах юм бол Everland нэртэй хөрвөх бондтой холбоотой худалдан авахтай холбоотой маргаантай асуудлууд, Samsung CDS-тэй холбоотой дотоод гүйлгээний хууль бус асуудал зэрэг олон асуудалд бол тухайн үед Samsung корпорац холбогдож байсан учраас Samsung компани дотоод хяналтыг цаашдаа өвлүүлэн үйлдвэрлэхгүй байх гэсэн шийдвэрийг эцэг нь гаргаж байсан. Гэхдээ энэ шийдвэрийг бол заавал биелүүлэх шаардлагагүй байдаг юм байна. За одоогийн байдлаар бол энэ бол шүүхээр заавал биелүүлнэ гэсэн үг биш. Амлалтын төдий ийм арга хэмжээ болж байна. За Samsung компани өнөөгийн захирлын хувьд мөн дээд шүүхээс Samsung Group-д хяналтаа бэхжүүлэхийн тулд Samsung-ийн нэгжүүдийг хоорондоогоор нь маргаантай байдлаар нэгдүүлсэн явдал за мөн буруутай үйлдэл цагаатгах зорилгоор 5 жилийн хугацаанд бол шүүхийн асуудлаар хөөцөлдөж явсан ийм асуудал үүссэн. За EJIO-нтой холбоотой энэхүү амлалт нь бол цаашдаа хууль зүйн хувьд ямар нэгэн биелүүлэх шаардлагагүй зүйл байгаа. За харин Samsung Group-ийн өнөөгийн захирал EJIO-ны амлалт нь хууль зүйн хувьд заавал бүрэн биелүүлэх үүргийг хүлээгээгүй боловч Samsung Group-ийн эзэмшлийн нарийн төвхтэй бүтэц өв залгамжлын өндөр татвар зэргийг харгалзах юм бол энэ амлалт нь зүгээр яриа төдий зүйл хിവэр үлдэх магадaltaй гэж салбарын удирдлагууд үзэж байгаа юм байна. За одоогийн байдлаар өнөөгийн Samsung Group-ийн гүйцэтгэх захирал 18 их 80 вон буюу $10 шилжүүлэхэд 13 тэрбум $10-аар үнэлэгдэх Samsung-ийн компаниудын хувьцааг эзэмшдэг юм байна. За хэрвээ энэхүү хувьцаагаа өөрийн хүүдээ өв задлгамжлуулах юм бол 10.8 сая их 80 воны татварыг төлөх тооцоо байдаг юм байна. За Солонгост бол өв залгамжлагчийн татвар маш өндөр байдаг учраас үүнтэй холбоотой татварын асуудал бол үүсэх магадaltaй гэж харж байгаа юм байна.